Улсын хурлын дарга эрх эмгэгшүү дээ. Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дээгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 4-р хэсэг заасны дагуу төрийн байгуултын байнгын хороо Монгол Улсын хурлын 2024 оны ээлжид сонгуульд товлон зарлах санал авах үдрийг тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж 2023 оны 12 дугаар сарын 20-ны өдрийн хурлаанаараа дээрх саналыг хэлцээд дараах санал дүгнэлт Улсын хурлын тогтоолын төслийг нэгдсэн хурлаанд оруулж байна. Монгол Улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-ийн 1-р хэсэгт Улсын хурал ээлжийн сонгуулийг сонгуулийн жилийн 2 дугаар сарын 1-ний өдрөөс өмнө товлон зарлаж санал авах үдрийг тогтоохтоно гэж заасны дагуу ээлжийн сонгуулийг 2024 оны 1-р сарын 31-ний өдрөөс эхлэхээр товлон зарлах мөн зүйлийн 9-ийн 2-р хэсэг ээлжийн сонгуулийн санал авах өдөр нь ээлжид сонгуулийн жилийн 6 дугаар сарын сүүлийн хагасын аль нэг ажлын өдөр байна гэж заасны дагуу ээлжид сонгуулийн санал авах өдрийг 2024 оны 6 дугаар сарын 28-ны өдөр байхаар тусглаа. Монгол Улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-ийн 3-р хэсэгт гадаад улсад байгаа иргэд дэс санал авах өдрийг сүүлийн төв байгууллагын саналыг үндэслэн улсын их хурл тогтоох бөгөөд гадаадад санал авах өдөр нь 4 хүртэл өдөр байна гэж заасны дагуу сонгуулийн ерөнхий хороноос 2023 оны 12 дугаар сарын 3-ны өдөр ирүүлсэн саналыг үндэслэн гадаад улсад байгаа иргэдээ санал авах өдрийг 2024 оны 6 дугаар сарын 20, 21, 22, 23-ны өдрүүд байхаар тогтоолын төсөлд тусгасан болно. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийг хэлцэх явцад Улсын хурлын гишүүн Зандар Шатар Улсын хурлын 2024 оны ээлжид сонгуулийн санал өдөр болон гадаад улсад байгаа иргэдэд санал авах өдрүүд хоорондоо уялдах хэсэг талаар Улсын хурлын гишүүн Дорж Ханд гадаад улсад байгаа иргэдийн нөхцөл байдлыг харгалзан санал авах өдөр болон цагийг уртасгах боломжтой хэсэг талаар Улсын хурлын гишүүн Батсүр бүлсэн тойрог бүхий пропорционал тогтолцоогоор зохион байгуулагдаж байгаа анхны сонгуульд тул техникийн болон тогтоолын төсөл заасан хугацаанд зохион байгуулах боломжтой хэсэг Мөн гадаад улсад ямар хэлбэрээр иргэд санал өгөх талаар Улсын хурлын гишүүн Пүрэв Дорж нэр дэвшигчдийн нэр саналын хуудасд хэрхэн бичигдэх мөн сонгуулийн санал авах өдөр баасан гариг байх нь сонгуулийн эрсэнд нөлөөлөх хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хурлын гишүүдийн олонхоо дээрх тогтоолын төслийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлж батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэн гишүүдээ Монгол Улсын хурлын 2024 оны ээлжид сонгуулийг товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуултын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхдээсээ хүсье. Анхаарал хандуулсан баярлалаа.